Нийслэлийн гимт хэрэгс өргөтгөлн сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөл дэмжин нийслэлийн цагдаагийн өдртөх газар нийслэлийн ажилжуулчлийн газар Монголын оюутны холбоо зэрэг холбогдох байгууллагууд хамтран зохион байгуулдаг оюутны цагдаа арах хэмжээ хэллээ. Энэ жил 150 гаруй оюутан оюутны цагдаагаар ажиллахаар бүртүүлэт байна. Гатний жуулчдд туслах мэдээлэлээр хангах нийслэх хүмжээнд гэмтэрэг зөрчлөөс урдчлэн сэргийлэх зорилготой энэхүү арга хэмжээ 2014 оноос хойш зохион байгуулагдсан бөгөөд өнгөрсөн жилүүдэд нийт 400 гаруйтон цагдаа ажилласан байна. Харин цар тахлын үеэс 2020-2021 онд үнэлсэн энэхүү арга хэмжээг энэ жилдээс сэргэж иrgba бөгөөд өнөөдр оюутнаас цагдаа нарт уулзалт мэдээллийг өглөө. Иноер ренислинг гемт хэрэгс үрдчлэн сэргилэх ажлыг зохицуулах салбар зөвлөлийн нарийн бичгийн дарга Батбям энэ арга хэмжээ хид хідэн холбогдлолт юуны түрүүнд аюутнууд хоолцон мэдлэг мэдээлэлтэй болж байна мөн гадаад дотоодын жуулчдыг ямар нэгэн гемт хэрэг зөрчд өртхөөс урдчлэн сэргилж байгаа идэтн төр ажилын бүр бий болгож оюутнуудад тодорхой хэмжээнд цалин орлоготой болж байгаа ч нийслэгийн гэмт хэрэгс үржлийн сэргийлэх ажлийг зохицуулах салбар зөвлөлөөс ачаалбагдлын демжиж оронлцдог гिले. Мөн нийслэгийн хэрэгт хөлөөлөгчдийн хурлын дараг бөгөөд нийслэгийн гэмт хэрэгс үржлийн сэргийлэх ажлийг зохицуулах салбар зөвлллийн дараг бат хисглэн энэ оны 5 дугаар сарын 13-нд захирамж гарган оюутны цагдаа хөтөлбөрийг урамшуулах хوفцс хэрэгдэлтэнд зориулж нийт 157 сая төгрөгийг шийдвэрлсэн байна.